Сэхурлийн дэд дараг эрх эмчүүдээ, санхүүгийн зогсоол хорооны 15-ны гишүүн Батбүлгэн, эрүүл мэндийн шалтгааны улмаас алуун үүргээ гүйцэтгэх боломжгүй болсон доолууд болон санхүүгийн зогсоол хорооны эрхцүүлэн байдлын тухай хуулийн 11-р зүйлийн 11-2, 11-3 хэсэг, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 45-р зүйлийн 45-1 хэсэг заасны дагуу санхүүгийн зогсоол хорооны 15-ны гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг хууль зүйн байнгаараа 2019 оны 12 сарын 18-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Санхүүгийн зогсоол хорооны 15-ны гишүүнд нэр дэвшигч Нанжтын Хөдөр чуулган санхүүгийн зогсоол хорооны эрхцүүлэн байдлын тухай хуулийн 11-р зүйлийн 11-6 хэсэг заасан болзол шаардлагыг хангаж байгаа болно. Байнгаараа ирэх асуудлыг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 45-р зүйл заасан журмын дагуу хэлэлцэж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонх Нанжтын Хөдөр чулууныг санхүүгийн зогсоол хорооны гишүүнд нэр дэвшүүллээ. Мөн санхүүгийн зогсоол хорооны эрхцүүлэн байдлын тухай хуулийн 13-р зүйлийн 13-1-2 заалтад заасан эрүүл мэндийн шалтгааны улмаас албан үүргээ гүйцэтгэх боломжгүй болсон Батбүлгийг санхүүгийн зогсоол хорооны 15-ны гишүүнээс чөлөөлөх тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ, санхүүгийн зогсоол хорооны 15-ны гишүүнд нэр дэвшүүлсэн тухай хууль зүйн байнгарааны санал дүгнэлтийг хэлэлцэж, Нанжтын Хөдөр чулууныг санхүүгийн зогсоол хорооны 15-ны гишүүнээр төмөрж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Батнасан гишүүнд баярлалаа. За, нэр дэвшиж байгаа хоёр хүн уралцж ирсэн байна. Цэрэн Бадрал санхүүгийн зохицуулах хорооны 15-ны гишүүнд нэр дэвшигч, Хөдөр чулуун санхүүгийн зохицуулах хорооны 15-ны гишүүнд нэр дэвшигч гэсэн хоёр хүн нэр дэвшиж уралцж ирсэн байна. За,